Улсын хурлын хянан шалах төр ороо өнгөрсөн хугацаанд хөгжлийн банкны зээл олголт эргэн төлөлтөд холбогдох нийт 1 сая гаруй гүйлгээний баримтд шалгалт хийсэн байна. Шалгалтын өрчлсөн дүнгээр зарим зээлдэгчтэй холбогдох ноцтой зөрчил илэрсэн. Тухайн төсөл хөтөлбөрүүдийн талаар сонсголын үеэр яригдана гэсэн тайлбарыг улсын хурлын хянан шалах төр орооны удирдлага өгч байна. Ирэх 7 хоногт 55 төсөл хөтөлбөрийг нэг үрчлэн ярих нэ. Нотлох баримтыг шинжилэн судлах сонсгол нь хууль зааснаар зарчмын эрс ялгаатай. Нэгдүгээрт энд оролцогчдын хувьд одоо иргэд олонний чөлөөтэй оролцох ийм одоо асуудал байхгүй. Зөвхөн улсын их хурлын төр хорооны гишүүд энд оролцож гэрчээс асуултсан. Өөр төр хороонд хариалагддаггүй улсын их хурлын гишүүд оролцохгүй. За мөн иргэд олонний чөлөөтэй оролцох асуудал хязгаартай. Зохион байгуулагдана. За бидний тооцоогоор энэ 55 төсөл арга хөтөлбөртэй холбоотойгоор одоогоор урьдчилсан гэрчээр дуудахаар 300 гаруй хүний нэрс урьдсан байдлаар гарсан байгаа. Хөгжлийн банкны зээлийн асуудалтай холбогдуулан цагдан хоригдсноос бусад албан тушаалтны зээлдэгч болон хамаарал бүхий бүх хүнийг сонсголд амруулахар болсон. За сонсголыг хуралдааны танкмийн зай багтаамж техник хэрэгслийн боломжийг харгалзан Монголын үндэсний олон нийтийн телевизээр шууд дамжуулахар болсон гэж улсын хурлын хянан шалах төр орооны удирдлага мэдээллээ.